үеэс улбаатай Өөрсдийн өвөрмөц онцлог, соёл хөгшин Европ, хөгжингүү Америк, Азийн бар, аборигенчүүдийн нутаг Австрали, Африкийн ширинг, төв дэлхийн 5 өрөнгө ертөнцийн түмэн гайхамшигыг Монгол хүмүүдээрээ харж сэтгэлээрээ мэдэрч чихээрээ сонсох боломж гагцхүү Монгол аялалд бий. Эзэн Чингис хаан эрэлхэг цэргүүдийн хамт дэлхийг байлдан дагуулсан шиг бид аялал жуулчлалаар дэлхийг байлдан дагуулах Монгол аялал. Монголчуудын аялал. Аялын хөтөч бүрэн хөтөлбөр эхэлж байна. Нэвтрүүлгийг Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компани зүгээс бэлтгэн хүргэдэг үлээ. Аялын хөтөч бүрэн хөтөлбөрийн туршид Монгол Аялал компани хөтөч миний бие тантай хамт байх болно. Бид аялал жуулчлалын анхдагч 2006 онд Итгэл тамб байгаль нуурын аялал, 2007 онд Дубайн аялал, 2008 онд Вьетнамын аялал, 2009 онд Сингапур, Тайланд, Малайзийн аялал, 2010 онд Бээжин, Чиндаогийн аялал, 2011 онд Европын холбоогоор аялал, 2012 онд Америк нэгдсэн улсын аялал, 2013 онд Оросын холбооны улс Эрхүү хотын аялал, 2014 онд Манжуур, Хайдарын аялал, 2015 онд Индонезийн аялал, 2016 онд Тэнгэрийн хаалга Бэйдэхогийн аялал. Монгол аялал. Аялуухтай аялал тав давь жилгээ. Харилцагчаа хүндэтгэн дээдлэх нь бидний эрхэм зорилго. Таныг зогсож бүх газраас тань нар хүртэл аялуу. Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компаниас бэлтгэн хүргэж байгаа аялын хөтөч бүрэн хөтөлбөр танд аялын цогц мэдээллийг хүргэх болно. Та аялын хөтөч бүрэн хөтөлбөрөөс аялал амралтын тухай болоод дэлхийн ертөнцийн содон сонирхолтой зүйлсийн талаарх мэдээллийг аван гараг ертөнцийг улам бүр танин мэдэх боломжтой юм. Эхний мэдээлэл маань зуны дэлгэр энэ цаг үйлрэлд зугаалж амарч болох онцгой газрын талаарх мэдээлэл юм. Онцгой хөтөлбөрт содон аялалд гарахаар зэгсэн бол та яг одоо дэлгэцний анхаарлаа хандуулна. Зуны дэлгэр цаг иржээ. Хэн бүхний сэтгэл гэгэлзэн үүргэвчээ өрн аяллаар гарахаар зэгсэн гэдэгт итгэлтэй байна. Гэхдээ та түр азнаад ямар аялын компанид хандхаа сайн бодоорой. Эцэст нь Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компанид хандах нь хамгийн зөв сонголт юм. Та гэр бүлээрээ, найз нөхдөөрөө, хайртай хүмүүстэйгээ хамт биднийг зориод ирээрэй. Бүгд найрамдах Хятад ард улсын Бэйдахи хэмээх үзэсгэлэнт газраар аялаарай. Чухам яагаад Бэйдахо гэж? Энэ газар бол үнэнхүү газрын диваж юм. Та аялаад амраад 100% стрессээ тайлж амар тайван аз жаргалыг мэдрэхийг хүсч байгаа бол Бэйдаход л ирээрэй. Бэйдахо нь таны харж байгаачлан юр бусын тансаг, үзэмжит байгальтай, өөр амьсгалын хувьд ч аялаж амрахад хамгийн нийцтэй газар юм. Бэйдахогийн гайхамшигыг хамтдаа толдъё. Нэг үгээр хэлбэл Бэйдахи нь байгалийн гоо үзэмж болоод хүмүүнд ээлтэй эмчилгээ сувилгааны цөм бүрдсэн газар гэсэн үг юм. Энэхүү сайхан газраар аялж амрахыг хүсч байгаа бол Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компанид хандхад хангалттай. Бэйдахигийн онцлог зүйлс. Одоогоор Бэйдахид амрахаар очиж байгаа жуулчдыг тоолж баршгүй олон. Ганцхан жилтэл гэхэд 2 сая гаруй жуулчин зочилдог. Аялагчдыг татах олон увдас энд бий. Хятад орны уламжлалт эмчилгээ сувилгаа байдаг ба Бэйдахид жуулчдын альжаалыг тайлж эмчилж сувилдаг байна. Мөн одоогийн байдлаар далайн эргээд дагсан 3 наран шарлагын газрыг цогцлоожээ. Урд нь бидний харж байгаагүй өхөөрдөм далайн гахайн үзүүлбэрч энд өдөр бүр тоглолтоо толилуулж байна. Энэ бүхнийг өөрийн биеэр харж бие сэтгэл оюунаа баясгах гайхамшигт аялал таныг хүлээж байна. Нандайхуу олон улсын зугаа цэнгэлийн төв усан паркийг хараад таны сэтгэл туйлаас тогтлох нь дамжиггүй. Эхлээд аялагчид маань элсэн баримлын паркаар зугаацсан усан паркт очино.
30 гаруй ширхэг 30-аас 50 м урт төрөл бүрийн усан гулгуур, элсэн болон өвсөн гулгуурууд байх нь үнэхээр хамтлаа зугаацмаар сэтэл төрүүлнэ. Мөн наран шарлагын 5.5 км2 талбайтай бас хүү олон төрлийн тоглоом уралдааны машин, мини галт тэрэг зэргээр бүтэн өдрийн турш хөгжилтэй зугаацах болно. Ийхүү далай дээгүүр дүүжин шатаар нисэх мэт зугааж дэлхийн 7 гайхамшигын нэг алдарт цагаан хэрмийн төгсгөл хэсгийг үзэж уулсын оройгоос хормой хүртэл бүтээсэн усан болон зүлгэн гуусуур нь хэн бүхний хүүхэд насны мөрөөдлийг биелүүлдэг. Газрын диваажин гайхамшигт ертөнцөөр цэнхэр дэлгэцээр хамтдаа аялсан үзэгч танд баярлалаа. Харин та Монгол аялал компанийн Bay Daho аяллаа хөтөлбөрт хамрагдаж энэхүү үлгэрийн орноор аялахаар төлөвлөсөн бол яг одоо Монгол аялал компанид хандаарай. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөт чинь Монгол аялал. Зуны найртай өдрүүд дуусахаас өмнө та найз нөхөд гэр бүлээрээ дахин дурсагдах аяллыг хамтдаа хийх гэж байгаа бол заавал Монгол улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол аялал компанид хандаарай. Энэ цаг улиралд хамгийн их жуулчид хуран цугларч амардаг үзэг харах зүйл аривантай өнгөлөг хот бол Манжуур. Танд үзэгсэлэнт Манжуур хотын аяллаа талаарх мэдээллийг одоо хүргэе. Өдрөөс өдөрт өнгөжин золбоожих Манжуур хот. Үүд хаалгаад илгэн таныг урьж байна. Үзэж харах, сонирхон сонжих, талархан сонгох зүйлс аривантай. Өргөжин дэлсээр байгаа Манжуур хотоор та аялахыг хүсвэл Монгол аялал компанид хандаарай. Маш хямд зардлаар зугаатай аялж, хонжоотой наймаа хийхийг хүссэн хэн бүхнийг Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компани үзэгсэлэнт Манжуур хот руу аялах аялалдаа хүндэтгэн урьж байна. Манжуурт очингууд Орос нутагт хөл тавьсан мэт сэтгэгдэл төрөх болно. Эртний Орос ардын үлгэрүүд бүхий зурагтай ном уншиж байгаа мэт нэг л өвөрмөц. Алтан оройд бөмбөр дээвэртэй Орос загвар бүхий байшингууд, тодхээ угалз бүхий интерьер засал Орос дуу хөгжим. Энэ хотын өнгө төрхийг гэлтгэх байшин барилгууд Оросын соёл зан заншлыг нэвт шингээж өгсөн мэт. Байшин барилгуудын гэрэлтүүлэг чимэглэл мөн тун сайн. Манжуур хот шөндөө яг л үлгэрийн ордон мэт тансаг харагдана. Худалдаа 8-ны гол бүс нутаг болох Манжуур үслэг идэлэл арьсан гутлаараа алдартай. Бас нэг сонирхолтой 8 матрешка хүүхэлдэй. Оросууд өөрсдийнхөө үндэсний энэ тоглоомыг үн хайрлахгүй худалдан авдаг байх юм. Тиймээс ч Манжуурд дэлхийд цор ганц матрешка хүүхэлдийн хотхонг байгуулжээ. Энэхүү хотхны голд 5 давхар матрешка хэлбэртэй байшин байна. Түүний эргэн тойронд 100 гаруй том жижиг матрешка хүүхэлдэй. Энэ олон матрешка зүгээр нэг үзмэр төдий бус. Матрешка хэлбэртэй жижигхэн байшингуудад бэлэг дурсгалын дэлгүүр, түргэн хоолны цэгүүд ажиллана. Ер нь л энд ирсэн хүн бүр матрешкан хотхон руу заавал очдог байна. Манжуур эртний Арслан зааны үлгийн нутаг гэгддэг. Энэ нутгийн хөрсөн доороос хэдэн сая жилийн настай Арслан зааны соёо, яс зэрэг ховор үзмрүүд олцсон билээ. Их хүү хоёр Арслан зааны тухай домогч байдаг. Тиймээс Манжуурт Арслан зааны цэцэрлэгт хүрээлэнг бий болгожээ. Манжуур үнэхээр аялал жуулчлалын хот юм. Тиймээс ч үзэж сонирхох түүхэн дурсгал газрууд болоод дуу алдам, үзэмж төгөлдөр, шинэлэг, содон зүйлс ихтэй. Та Манжуурт зочлон Манжуур хотын төв талбайгаар алхаарай. Гурван улсын хилийн бонд Манжуур нь гайхамшигтай хийцлэлтэй уран барилгууд, түүх дурсгалын үзмрүүд, шинэ технологиг бишрүүлэх шийдэл бүхий үйлчлэгээний газруудаараа таныг бишрүүлэхээс гадна чанарыг 100% мэдрүүлж чадах эдлгээтэй, үн цэнтэй бараа бүтээгдэхүүний сонголт арвинтай газар гэдгээрээ түмэнд алдартай. Тиймээс та гайхамшигт Манжуур хотоор аялснаар олон сонирхолтой содон зүйлсийг үзэж танилцахын сацуу хаанч байхгүй чанарыг мэдрүүлэх, эд хэрэглэлийг худалдан авах боломжтой гэсэн үг юм.
Та цаг алдалгүй аялалд гарахаар зэхэж байгаа бол Монгол Улсын аялал жуулчлалын салбартаа тэргүүлэгч Монгол Аялал компанид хандан гайхамшигт Манжуур хотын аялалд хамрагдаарай. Монгол Аялал компанийн хамт олон эрхэм аялагч таныг тав тухтай, тааламжтай нөхцлөөр бүрэн хангаж аялуулах болно. Энэ тэргуунд аяллаа хөтөлбөр маш сайн төлөвлөгдсөн учраас та юунд ч санаа зовлтгүй бүгдийг Монгол Аялалд даатгаарай. Монгол Аялал компанийн найрсаг дуршлагтай хамт олон танд үйлчлэхэд бэлэн байна. Өнгөө нэмж, үүдээ нээсэн үлгэрийн орон манжуураар та заавал аялаарай. Монгол Аялал компани аяллууд нь зэрэглэлтэй байдаг. Энэ тэргуунд хямд аялал. Энэ нь цаг хугацааны хувьд бага хоногтой байдаг. Хоёрт, энгийн аялал. Энэ нь хугацааны хувьд олон хоногоор аялах боломжийг танд олгодог. Гуравдугаарт VIP аялал. Энэ нь унаа болон буудаллах буудал зэрэг үйлчлэгээ та өөрийн дураар сонгох боломжийг бүрдүүлдэг гэсэн үг юм. Тиймээс та энэхүү 3 зэрэглэлээс сонгон Монгол Аялал компаниар үйлчлүүлэн аялаж амраарай. Мөн Монгол Аялал компани хамт олонны буюу багийн аяллыг тусгай хөтөлбөртэйгээр өндөр түвшинд зохион байгуулж байна. Монгол Аялал компаниас бэлтгэн хүргэдэг аялын хөтөч бүрэн хөтөлбөр танд хорвоогийн сонин хачин мэдээллийг хүргэх гэж байна. Таны таамаглаач үгүй олон нууцуудыг бид дэлгэх болно. Энэ дугаард дэлхий дээрх хамгийн өвөрмөц содон зүйлсийг сонирхуулгаар бэлтгэлээ. Тоглон сууж хөл аавна уу. Хачирхалтай архитектурын бүтээлүүд болох хамгийн өвөрмөц гүүрүүд. Лондонгийн Rolling гүүр. Энэ гүүр нь мушгирч ороогддог онцлогтой. 8 ширхэг гурвалжин хэлбэртэй биетээс бүрддэг бөгөөд эвхэгдэх үедээ 8 өнцөг болж хувирдаг байна. Grand Union суугаар дамжин өнгөрч буй завь усан онгоцонд саад болохгүй үүднээс ийхүү гүүрийг уран сэтгэж барьсан байна. Сингапурын Оромог гүүр. Энэ гүүр нь дэлхийн хамгийн анхны мушгийн оромог хийцтэй гүүргэн. Хүний биеийн ДНК-г дуурайлгасан загвартай энэхүү гүүрэн дээгүүр явж буй хүн Сингапур хотын гайхалтай үзмжийг харах боломжтой. Оромог гүүр дэлхийн архитектурын их наадамд шилдэг зам тээврийн байдлаар тодорч байжээ. Дэлхийн хамгийн урт усан хөтлөгч гүүр. Германы Магдербург хотноо байдаг. Энэхүү гүүр нь дундад Германы сувг болон Эльфа ба Хафел голуудыг холбосон өөр нэг сувгийг зөрөх боломж олгодог байна. Усан хөтлөгч гүүрний урт нь 918 м, дээгүүр нь усан онгоц төдийгүй явган хүн явах боломжтой. Тулуур нь X үсэг үүсгэсэн цорын ганц гүүр гэж болно. Сан Пауло хотод байдаг энэхүү гүүр нь X хэлбэртэй, тулгуурын өндөр нь 137 м. Whampoa гүүр. Энэ гүүр нь онцгой хэмжээ дамжаагүй ч гэлээ тун өвөрмөц. Энэ гүүрэн дээр сарны солонго нэртэй дэлхийн хамгийн урт усан оргилуур байдаг гэдгээрээ Гиннесийн амжилтын номонд орсон юм. Гүүр нь Сөүл хотын хан голын 2 эргийг холбодог байна. Henderson Wave Bridge. Сингапурт байдаг бас нэгэн явган хүний гүүр. Давлгааг санагдуулсан энэхүү гүүрийг 2006 онд ашиглалтанд оруулжээ. Урт нь 274 м аж. Харин энэхүү таны харж байгаа гүүр нь Амстердамд байдаг. Питон буюу авраг могоо гэсэн нэрийг зүгээр нэг аваагүй нь харагдаж байгаа. Австрийн гарцад байдаг Аралт гүүр. Гүүрний төв дэх арал дээр бар, кафе, наран шарлагын тавцантай. Эрхэм та дараагийн аялалд гарахад бэлэн үү? Үзмжит байгалийн яруу тансаг орчил амьд ахыг тань улам бүр мэдрүүлж эрч энергийг сэлбэх болно. Аяллаа мэдээлэл таныг огтхонч уйдаахгүй цэнгэр дэлгэцнээ шинтэн суулгана гэдэгт итгэлтэй байна. Сонин содон газар бүхнийг харан баясаж зориглон алхаарай. Аялал бүрт эрхэм та хамт байгаарай. Та бурхны орон утаагаар аялж хятадын нийслэл Бээжинг толдохыг хүсвэл Монгол Аялал компанид хандаарай. Та аялалд хамрагдсанаар юу үзэж харж болохыг дараагийн мэдээлэлээр хүргэх гэж байна.
Бурхны орон гэгдэх утай. Мансшир бурхны орон утайгаар мөргөл хийж түүхт хятадын нийслэл Бээжингээр аялах боломжийг Монгол улсын аялал жуулчлалын салбарт эргүүлэгч Монгол Аялал компани олгож байна. Утай гэх газрын талаар урьдчилж өгүүлье. Бурхны орон утайг зорих эгэл мөргөлчд хийгээд сүсгтэн олны цуваа тасардаггүй. Өдгөө оюун ухааныг эрхшээгч Мансшир бурхны орон гэдгээрээ алдартай. Энд нийтдээ буддын 53 сүм хийд байдаг байна. Ахмадууд утайг 5 буйны газарч гэж нэрлэдэг. Утайн 5 орн нь Шанси мужид орших бөгөөд хятадаар Утай шан гин. Энэ нь тавцан тэгш ороотой 5 уул гэсэн утгатай. Утайд та юу үзэж хаагур аялах вэ? Утайд шашны 8-аас аваад сүсэг бишрэл, энергийн холбогдолтой зүйлс арвин 1080 шаттай хар лавет хэмээх ориглыг үзнэ. Мөн 1680 шаттай дарихийн агуй эхийн умайд очино. Эхийн умайд орж дарихийн ивэлд багтан шин төрлийг олон урд насны нүгэл хилэнц бартад зовлонгоосоо ангижирдаг хэмээдэг. Бурхны орон утайд та мөргөл үйлдэхдээ хамаг амьтны тусын тулд зөв мөрглийг үйлдэн нүглээ намжлан эрх амьдралын цагаан замыг татах буй за. Мөн эрхэм аялагчид маань Бодисатвагийн сүмд очино. Энэ нь Утайн хамгийн том сүм. Бодисатвагийн сүм нь 108 шаттай. Энэ ертөнцийн 108 төрлийн гай зовлон гэтлэгдэх хэмээх гүн ухааныг агуулжээ. Та энэ бүгдийг үзэн зөв мөргөл үйлдэн нүглээ намжлан ариусан буян хураагаарай. Оюун ухааныг эрхшээгч гэгээрсэн хутагт Мансширын орны тухай өгүүлэхэд ийм байна. Харин одоо агуу түүхт бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжингээр аялахад та бэлэн үү? Нийслэл хот Бээжинд тавтай морилно. Хятадын нийслэл үнэндээ түн түжигнэж бум бужигнсан газар. Өндөр барилгууд сүндэрлсэн авраг бүтээн байгуулалт. Энд Монгол аяллаа аялагчид маань ертөнцийн 7 гайхамшигын нэг Хятадын цагаан хэрмийг үзэж танилцсан. Зүүнээсээ баруун тийш 6000 км үргэлжлэх энэхүү авраг хэрэм 2000 жилийн настай. Харин Таньмины талбай дэлхийн хотуудын доторх хамгийн том өргөн чөлөө. Мөн дэлхийн 600 төрлийн 7000 гаруй амьтад цугласан амьтны хүрээлэн. Бээжингийн бас хүү нэг онцлог зүйл бол дэлхийн парк. Энд дэлхийн 50 гаруй улс орны түүх соёл, байгалийн 109 гайхамшигыг жижигрүүлсэн хэмжээгээр урлаж байршуулсан байдаг. 500 мянган хавтгай дөрвөлжин метр талбайтай. Эндээс та Энэтхэгийн Таж Махал, Египтийн Сфинкс, пирамид, цагаан ордон, Конгрессийн том давхар байшин зэргийг үзэж болно. Эцэст нь сонирхуулахад Олимпийн бэлэгдэл, шувууны үр цэнгэлдэх хүрээлэн. Энэ зууны шилдэг байгууламж, архитектурын гайхамшигыг та мэдрэхийг хүсвэл шувууны үр цэнгэлдэх хүрээлэн нэг толдоорой. Бээжинд ирсэн жуулчдын очих дуртай газрын нэг болох Silk Street буюу Гонконг зах. Манай аялагчид ч бас энэхүү захаар орж шопинг хийх боломжийг Монгол Аялал компани олгож байна. Ийхүү эрхэм та Бурхны орон Утайд очин мөргөл үйлдэн бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжин хотоор аялан мартагдамгүй өдрүүдийг өнгөрөөхийг хүсвэл Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялалд хандаарай. Бид таныг 5 тугтай аялуулж, найрсаг чанартай үйлчлэгийг санал болгож байна. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөтчин Монгол Аялал. Аяллаа хөтөж аяллаа бүрэн хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Одоо та бүхэнд Монгол Аялал компани 8 дугаар сард төлөвлөгдсөн аяллаа чиглэл болон хугацааг сонирдуулах гэж байна. Аяллаа хуваараа та хараад ажил амралтаа төлөвлөөрэй. Хүндэт аялагчдаа анхаараарай. Энэ сард хөдлөх аяллаа чиглэл хугацааг сонирдуулъя. Итгэлт хамбын аялал 8 сарын 4, 8 сарын 11, 8 сарын 18, 25-нд хөдлөнө. Мөн 3 шөнө 3 өдрийн аялал нь 8 сарын 3-нд хөдлөхөөр зэгсэн байна. Харин Итгэлт хамб байгаль нуур чиглэлийн аялал 8 сарын 3, 13, 17, 24-ний өдрүүдэд. Манжуур хотын аялал 8 сарын 3, 8 сарын 10, 17, 24, 8 сарын 31-нд тус замдаа гарахаар зэгссэн байна. Харин Бээжин Бэйдэх чиглэлийн аялал 8 сарын 10-нд, 24-нд, мөн Бээжин Утай чиглэлийн аялал 8 сарын 3-нд, 10-нд, 8 сарын 17-нд, 8 сарын 24-нд, 31-нд тус замдаа гарахаар зэхэд байна. Аяллаа хуваараа хараад
ямар аялалд хязгаар гаргахад төлөвлөсөн гэдэгт итгэлтэй байна. Монгол улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол аялал компанид хандсанаар та юунд ч санаа зовхгүй жинхэнэ тухтай аяллыг бүрэн дүүрэн мэдрэх боломжтой. Танд хүргэх дараагийн аялал бол амьд бурхан хэмээгдэх Итгэлт Хамбад мөргийн сацуу байгаль далайгаар аялах аялал юм. Ингээд аяллаа хамтдаа шимтцгээе. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компани Итгэлт Хамбад мөргөх байгаль нуур чиглэлийн аяллаа баг яг одоо бүгд найрамдах бүрээд ард улсын нутаг дэвсгэрт харьяалагдах Эволгийн датсан дээр хүлцэн ирсэн байна. Учир нь гэвэл мэдээж бүрээдийн алдарт амьд бурхан хэмээгдэх Итгэлт Хамбад мөргөн сүслэн залбирах байгаа юм. Монгол аялал компани зүгээс 2006 оноос хойш эхлэн Итгэлт Хамбын зүг мөргөх аяллыг зохион байгуулсаар ирсэн. Их мөргөлийн аяллаа Монгол аялал компани зүгээс аялагчдаа зориулж ямар ч оожир дугааргүйгээр цаг аван мөргөх боломжийг олгодог байгаа. Тиймээс энэ удаагийн аялагчд маань мөн цаг аван ямар ч оожиргүйгээр яг одоо мөргөнд залбирч байгаа юм. Монгол аялал компани Итгэлт Хам байгаль нуурын чиглэлийн аяллаа баг хамт олон амьд бурхан Итгэлт Хамдаа мөргөөд гараад ирсэн байна. Одоо бүгдээрээ байгаль нуурын зүг хамтдаа хөдөлцгөөе. Однажды мне небо ответило, тебя неожиданно встретил я среди моего одинокого бытия. Байгаль далайн хөвөөнөө нэмэх 30 градустай халуун, сэвэлзэр салхитай ийм өдөр байна. Далайн иргдээр байгаа учраас далайгаас ирэх уур амьсгал бол үнэхээр гоё чиглэг, дээрээс нь сэвэлзэр салхийг мэдрүүлж байна. Аялагчд маань бол далайг хараад биширсэн сэтгэлээ бас бидэнд ярьж байна. Аялагчдын хувьд гэх юм бол хагас нь эсний волейбол, спорт, бильярд зэргээр тоглож хагаснаас заваар аялахаар явсан байгаа. Заваар аялах нь бол бас маш сонирхолтой байгаа. Монгол аяллаа хувьд хамт олонны аяллыг бас санал болгодог учраас та бүхэн хамт олноороо илүү аялах юм бол зуныг зугаатан өнгөрүүлэх боломжтой юм. Энэ дашрамд бас багахан мэдээллийг хүрэхэд байгаль далай дотроо 22 том арлаас бүрддэг. 22 том арлын хамгийн том арал нь 72 км зовгорт байдаг юм байна. Бас 72 км гэдэг чинь нэлээд урт шүү дээ. За байгаль далайн эргэн тойронд бол ургамал аймтад бас маш олноороо цуглардаг ховор одоо содон зүйлийн шувуу бас ирдэг юм байна. Ан аймтад ургамлын хувьд эндемик буюу энэ газраас өөр хааж байхгүй гэсэн зүйл бас байдгийг эрдэмтэд бас нотолж судалгаагаар тогтоосон байдаг нь сонирхолтой санагдлаа. Та бүхэн хамт олноороо болоод найз нөхдөөрөө энэхүү гайхалтай байгаль далайг үзэж, аялаж, амарч бүхэл стрессээ тайлахыг хүсэж байгаа бол зуныг зугаатай өнгөрөөхийг хүсэж байгаа бол та яг одоо Монгол аялалд хандхад хангалттай гүн цэнхэр байгаль далай нуур таныг хүлээж байна. Нет прекрасней на земле российских женщин, известно всем. Хоть всю планету обойди. Олон хотын годамжаар алах нь яг одоо Арбатын годамжинд ирсэн байна. Арбатын годамж бол худалдаа 8-ны годамж гэж хэлж болохоос годамж байгаа. Ягаад гэвэл хоёр талдаа маш олон худалдааны төв болсон дэлгүүрүүдтэй. Эдгээр дэлгүүрүүдээс та хүссэн бараа бүтээгдэхүүнээ худалдан авч бас чанартай сонголтыг хийх боломжтой. Орос бараа гэдэг бол хизээнээс чанар эдлэгээр алдарсан байдаг. За мөн дээрээс нь энэ Арбатын годамжнаа та хайртай дотны хүмүүстэйгээ хүүхдүүдтэйгээ явж байгаа бол цагийг маш зугаатай, хөгжилтэй, маш хүртээмжтэйгээр өнгөрүүлэх боломжийг энд олгосон байдаг юм байна. Энэ тэнд худалдаа 8, замтан, чихэр, суух, салхилах, сандал гэд бүгдийг нэг дор цогцоор шийдэж өгсөн ийм гайхалтай годамж байдаг юм байна. Та Монгол аялал компанийг сонгон аялаж байгаа бол Арбатын годамжаар заавал зочлох болно. По сердцу одиноких вместе навсегда, и ангелы нам с неба дали 2 крыла. Мы полетим, как птицы, вместе над землей.
Сайн сунныг зугаатай дурсамжтай дурдтгалтай өнгөрөхийг хүсэж байгаа бол байгаль далайн ээжийг зориорой. Бид танд найрсаг дотноор үйлчлэх болно. Аялын нэвтрүүлгийг Монгол Улсын аялал жуулчлалын салбарт эргүүлэгч Монгол Аялал компани та бүхэнд төлөвлөлөө. Эрхэм аялагч та чухам яагаад Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компанийг сонгох ёстойг одоо би хэлж өгье. Энэ тэргуунд ая тухтай тогттой үйлчилгээгээр танд үйлчлэх болно. Ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг компанитай харьцуулахад хариуцлага өндөртэй аялагч бүрд тусгаалan санаа тавьж ажилладаг юм. 3 дахь хамгийн боломжит хямд үнийг аялагчтанд санал болгодог. Монгол аяллаар аялснаар олон гинтийн бэлэг хямдрал хөнгөлтийг эдлэх боломжтой. Олон жилийн туршлагатай Монгол Аялал компани хамт олон үйлчлэгээний чанараар байлдан дагуулах болно. Хүндэт аялагч та халуун ам бүлээрээ хайртай хүмүүстэйгээ байгууллага хамт олноороо Монгол Аялал компаниар үйлчлүүлэн тав тухтай аялаарай. Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компани нь байгууллага анги хамт олон тэмдэглэлт баярууд ойн арга хэмжээний аяллуудыг зохион байгуулж байна. Та хөвсгөл далай, хангаа говоос аваад Монгол орноороо аялж болохоос гадна байгаль далай, Манжуур, Утай, Бээжин, Бэйдахэ, Тэнгэрийн хаалга зэрэг гадаад орн руу ч хамт олноороо аялах бүрэн боломжтой. Тусгай хөтөлбөрт аяллууд нь олон бэлэг урамшуулалтай. Үүнд группийн урамшуулал, хугацааны урамшуулал, эрт бүртгүүлсэн тохиолдолд үнийн дүнгийн урамшуулал хүртэнэ. Эрхэм та Монгол аялалд бүгдийг даатаг, хариуд нь тог тухыг мэдэрч хамгийн сайхнаар аялаарай. Монгол аялал. Байгаль дэлхийн хараад ханамгүй тансаг байдал та бидний сэтгэлийг ирэхгүй хөвсөл зүүлж үүргэвчээ үүрээд гарах сэтлийг төрүүлдэг. Та аялаар явах гэж байгаа бол Монгол Аялал компанид хандаарай. Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компаниар үйлчлүүлэн аялсан аялагчид ийхүү ярьж байна. Тэдний яриа бидний үйлчлэгээний чанарыг илтгэн. Та бүрэн найдаж олно. За бид нар бол энэ аяллаар ингээ 3 дахь удаага явж байгаа. Манайд бол аяллыг олон компани байдаг. Тэр дундаасаа бид нар бол Монгол Аяллаа байнга ингэ сонгож авдаг. Яагаад манай Монгол Аялал компанийн маш сайхан зохион байгуулалттай ерөөсөө урьдчилсан одоо хөтөлбөр програмаараа яг явуулдаг. Урьдчилаад бид нарт бүх хөтөлбөр програмаа танилцуулдаг. Тэгээ энэгээр бид нар их таалагддаг. Тийм учраас дандаа энийгээ сонгодог. За хамбатаа бол ирж өмөргөөл бид нар бол жилдээ одоо маш сайхан ямарлаг, сайхан энергитэй, маш их сайхан одоо ийм цуглуулад явдаг. Монгол Аялал компани цаанаасаа нөгөө нарийн зохион байгуулалтаа тэгээд ихтгэлтэй, найдвартай, тэгээд хурдан шуурхай үйлчилдэг юм байна. Энэ Монгол Аялал компани үйлчилгээ маш их сайн байна. Авч явж байгаа улсуудаа маш их зохион байгуулалттай их сайхан үйлчилдэг юм байна. Тэгээ ер нь бидний хүлээж авж байгаа байр, хоол, унд бүх их сайхан байлаа. Биднийг одоо ингээ 2 өдөр маш их баяр баясгалантай, хөгжөөлтэй амруулж байна. Байгаль сайхан байлаа шүү. Маш их таалагдж байна. Монгол Аялал компанийнхантай хамт Манжуурын аялалд явж байна. Маш сайхан байдгийн байна. Энэ ерөөсөө ямар ч ядаргаагүй сайхан явж ирлээ. Монгол Аялал компани бол хүмүүсийн төлөө үйлчилдэг маш сайн компани юм байна. Бидний энэ удаагийн аяллаа Монгол Аялал компани Бээжин Баядахоо гэсэн аяллыг сонгоод манай гэр бүл найз нөхдүүд үнэхээр гоё аялаа явж байна. Энэ үнэхээр гоё газар юм байна. Үзэсгэлэнтэй далайн эрэг дээр үн хямд, орсууд ихтэй, орс дэлгүүр ихтэй. Бидрийг аялахад их гоё тав тухтай орчныг бүрдүүлж өгж байгаа Монгол Аялал компанидаа баярлж байна. Сонжин болдгоос зүүн тийш 1 км-т байрладаг. Нэг ээлжиндээ 80-аас 120 хүн хүлээн авах хүчин чадалтай. Манай хамт олон гэр бүл, байгууллага, анги хамт олонд ая тухтай тансаг орчноор үйлчлэх болно. Нарны орон жуулчны бааз. Дэлхийн ертөнцийн төм бөмбөн нууцуудын чамдыг сөхөж, мэлмиттэй гараг ертөнцийн гайхамшигыг таниулж байгаа аялын хөтөч бүрэн хөтөлбөртэй хамт байсанд баярлалаа. Аялын хөтөч бүрэн хөтөлбөрийг Монгол Аялал компани танд төлөвлөлөө. Та Монгол Аялал компаниар үйлчлүүлснээр аялын үнийн дүнгийн урамшуулал, гинтийн аздан зэрэг олон бэлэг хүртэх боломжтой. Та яг одоо аялалд гарахаар зэгсэн бол Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компанид хандна уу? Энэ дашрамд Монгол Аялал компани хаяг байршлыг хүргэе. Монгол Улсын аялал жуулчлалын салбарт анхдагч Монгол Аялал компани Дөлгөө нуур зочид буудлын зүүн талд хөдөрмөх офис 4 давхарт 402 тоотод байрлаж байна. Таны зогсож буй газраас тань нар хүртэл аялуулна. Хөтч нь Монгол Аялал. Түмэн үеэс улбаатай Остин урмц онцлог соёл төгшин Европ
хөгжингүй Америк, Азийн бар, аборигенчүүдийн нутаг Австрали, Африкийн ширинг, тэв дэлхийн 5 өрөнг ертөнцийн түмэн гайхамшигыг Монгол хүмүүдээрээ харж сэтгэлээрээ мэдэрч чихээрээ сонсох боломж гагцхүү Монгол аялалд бий. Эзэн Чингис хаан эрэлхэг цэргүүдийн хамт дэлхийг байлдан дагуулсан шиг бид аялал жуулчлалаар дэлхийг байлдан дагуулах Монгол аялал, монголчуудын аялал.